Одоо энэ улсын хурлын гишүүн Гавагийн Батхүү 1998-аас 2000-анд дэд бүтцийн сайдаар ажиллаж байхдаа Аэробус компаниас 10 жилийн түрээсийн хугацаагаар Аэробус A310 агаарын хөлгийг түрээсийн хугацаа дуусгар болгоход Монголын тал 1 долларын өртөгтэйгээр авах гэрээ хийсэн нь энэ 5-р сарын 22-ны өдөр дуусч байна. Нэт компани урд нь олон улсын нислэгийг хэрхэн шийдэж байсан бэ? Анх 1990-93 онд хууч нар зүйл холбоот улсын Аэрофлот компаниас 154 онгоцыг ашиглалтын түрээсээр богино хугацаанд түрээсэлж хагаад буцааж өгсөн. 154 онгоцоор Бээжин, Москва, Новосибирскийн чиглэлд олон улсын нислэг үйлдэж байсан. Энэ нь иргэний нисгийн салбарт анхны тэрэлт төлөвлөрийг ашигласан нисгэгч инженер, техникийн ажилтнуудыг бэлтгэсэн маш чухал үйл.